За өнөөдөр манад шинэ гэр бүлийн гишүүн ирлээ. Чуй. Ухаалаг тас орхиж байгаа. Ямар хөөрхөн бэ? What's this? Okay. Come on. Ooh, nice. Одоо хэдүүл аппликейшн дотоод ингээд аль аль хэсгийг цэвэрлэх юм зааж хэмэ. Чигтэй цэвэрлэх гэдэг болохоор энэ гэж ус идэм байна. За ингээд бүр болонтойг мэдрээ авчичин өө янзээ. Усан газар нь яа. За одоо энэ болохоор ингээд шууд н аппликейшн дээр мапн дээр ингээд зураа авчт юм. За буцаад өөрөндө орч цэвэрлэлт дуусаа. За тэгээ хараас авсан бэ гэхээр Next Electronics-оос авсан. Тэгээд за энэ ухаалаг тоосрогч маань ер нь 9 шил дээрээ байлаа. Энд бол их таалагдлаа. Миний ажлыг одоо хөнгөрчилж байна. Энд чинь бас тэгэл бас л ажил байлаа шүү дээ. Сүүлдээ залхуурал байсан. Тэгээд сайн ажиллаа.